Сарлан. За. Эрхэм гишүүдийн өдрийн мэнд төргийа. Нийтийн сонсголын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл дээр нэг хоёр асуулт байгаа маа. За, хүчин төгөлдөр үйлчилж байгаа нийтийн сонсголын хууль бол одоо хилцэж байгаа шүүхийн ерхий зөвлөл болон сахилгын хорооны шүүгч бус гишүүн. Улсын дээд шүүхийн шүүгчид нэг дэвшигчийн талаар томилгооны болон танилцах сонсгол их тухай нэмэлт оруулах одоо төслийн аль алинд нэг нэгд одоо зохицуулалт орсон байгаад байгаа. Орхигдсон байгаад байгаа. Ерөнхийлөгч улсын дээд шүүхийн шүүгч шүүгчийг томилохдоо эсвэл одоо ерөнхийлөгч институтээс томилохдоо энэ ажлаас чөлөөлөгдөх өргөдлийг нь авч байгаа томилдог гэсэн асуудал бол яригдаад байгаа. Айгүй их одоо асуулт орж ирж байгаа. Тэр энэ дээр дээд шүүхийн шүүгчдийг бас энэ шүүхийн томилгоо прокурорын томилгоо хийхдээ шүүгчийг томилохдоо энэ мэт одоо хууль бус тулгалт хийсэн эсэх болон өөр бусад хууль бус шударга ус үйлдэл гаргасан эсэх талаар нийтийн сонсгол хийх боломж одоо энэ хуулинд орж байгаа юу? Ажлын хэсэг энэ дээр одоо судалж үзсэн үү? Өөрөөр хэлбэл төрийн өндөр албан тушаалтын институцийн зүгээс ямар нэг орж ирсэн бол шалгаж болох уу? За, энэ зохицуулалтын тухай асуудал байна. За, хоёрдугаарт бол энэ Монгол Улсын Үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-т шүүхийн ерөнхий зөвлөлөөр улсын дээд шүүхийн шүүгчдийг улсын хурал танилцуулснаар бусад шүүхийн шүүгчдийг шүүхийн ерөнхий зөвлөлийн санал болгосноор тус тус ерөнхийлөгч томилно гэдэг ингээд заасан байдаг. Үндсэн хуулийн энэхүү заалтыг илүү наривчилсан зохицуулт болгон нийтийн сонсголын тухай хуулийн 6-2-7 дахь заалт болгон оруулж ирсэн нь бол оновчтой болсон байгаа даа. Гэхдээ өнгөрсөн намар энэ нэг банкны шүүгч орж ирээд нэг баах юм болсон шүү дээ. Тэгсэн чинь энэ ч ямар асуудал гарсан бэ гэхээр улсын хурал танилцахгүйгээд ингээд гүрээгээд арай гэж нэг авч үлдсэн. Шалгуур хангаагүй үнтэй. Одоо энэ суулгаа цогц шүүгчтэй зүг орж ирсэн шүү дээ. Тэр энэ дээр одоо танилцахаас татгалцах гэсэн ойлголт байгаа юу? Энийг одоо энэ нийтийн сонсгол дээр одоо яаж оруулж ирсэн юм бэ? Тэгэхээр одоо энэний хууль эрх зүйн асуудал за дамны мөшөө нэмэлт юм байна. Тэгэхээр одоо энэ нийтийн сонсголын тухай хуульд 6-2-7-д нь одоо танилцах сонсгол гэж нэмсэн нь эрх зүйн ямар үр дагавар үүсэх талаар ажлын хэсэг ер нь тайлбар өгөөч. Танилцахаас татгалцах нь яачаад байгаа? Танилцаханд одоо ямар өөрчлөлт орчиход байгаа? Энэ дээр бас нэг жоохон ойлгомжгүй байгаа байхгүй юу? Тэгээ нэг тодорхой болгож өгөөч. Би хоёр гэж ойлгов. Төмөрийн хоёр гэж. За, нийтийн сонсголын тухай хууль бол үйлчилж байгаа. За, нийтийн сонсголын хууль бол тухайн томилж байгаа албан тушаалтны хүрээнд хийгддэг. За, энэ танилцах сонсгол бол улсын их хурал өөрөө томилоогүй, томилохгүй танилцж байгаа сонсгол асуудал яригдчихэж байна. За, энэ бол Монгол Улс үндсэн хууль зааснаар Монгол Улсын дээд шүүхийн шүүгчд нэр дэвшигчийг улсын хурал танилцдаг. Энэ процесс дэлгэрэнгүй хувьчлагдаагүйтэй холбоотойгоор улсын дээд шүүхийн нэр дэвшигчд ямар хугацаанд танилцах вэ? Танилцсан тооцох юм уу, тооцохгүй юм уу? Сая бол ойрмогхон болсон процесс бол байнгын орон дээр бол бүр танилцахгүй гэсэн шүү дээ. Тэгэхээр ер нь ийм танилцахгүй хүртэл байх эрхтэй юм уу, эрэхгүй юм уу гэдээ ийм асуудал үүссэн. Тийм учраас энэ асуудлыг бас тодорхой болгоод үндсэн хуулийн хүрээнд танилцах сонсгол хийдэг байа. Тэр нь бол тухайн улсын дээд шүүхийн нэр дэвшигчдийг одоо таних гээд байгаа хин бэ гэдэг асуух гээд байгаа юм биш. Энэ ард түмэндээ танилцуулъя. Улсын их хурлын гишүүд танилцах гээд байгаа биш. Улсын их хурлаар дамжуул танилцуулъя. Тэгэхгүй бол энэ улсын дээд шүүхийн шүүгчдийг одоо манай ард иргэд юу мэдэхүү? Мэдэхгүй шүү. Өглөө ширээн дээр нь тавиад ингээд танилцсан тооцлоо гээл тэгээ ерөнхийдөө томилдог байсан. Ямар ч хүмүүс ажилддаг, ямар ч түүх намтартай хүмүүсийг мэддгүй шүү дээ. Тэгээ энэ дэлхийн бус орны тав хүн харж байгаа Америкийн дээд шүүхийн шүүгч нэр дэвшигчийг одоо хэдэн сар хилцэж байна. Парламентаар. Яагаад ингэж танилцах сонсголыг ийм дэлгэрэнгүй хийгээд байгаа гэхээр ард түмэндээ энэ юу нь ямар хүн түүх намтартай, ямар үзэл бодолтой хүн бэ гэдгийг одоо танилцуулах тийм л ажиллагаа хийгээд байгаа. Тэр яг ийм одоо шүүлтүүрээр оруулж ард иргэдтэй энэ шүүх засаглалын ороод байгаа шүүгчдийг танилцуулдаг болё гэж байгаа. За, эхэм гишүүн Цэрэнпилийн даваасруу.